Монгол хүн бүр зориулсан бүтээв. Говийн домог уран сайхны кино. Чин сэтгэл яруу хэшиглэнгээс үүдэлтэй юм гинлээ. Тиймдээч хан хуурчдын удам хаан сэнтид залурч хамаг олныг мэдэн захирдаг асан инг чингийн үе он удаан жил оршин тогтносон. Би энэ хилгүүд үлийн ортод ирснээс хойш өндгөө ивэштэл хөвч татаж ингэсэг хацраа сайрттай сум шившлээ. Би эхлэх хамгийн үхий бүцгэж хорин жил тарчилсан. Харин одоо тэр тарчилаанаас салах сайхан цагийг үзэх нь. Эцэнтэй. Игэрлгүн жайсвэ. Айлгүй шиг сонсолгүй 20 зуны нэрэнцлээ. Халийн молго ингэж энергүй суух юм бол та. Яруу хэшиглэн гэдэг чи ямар сайхан юм бэ? Хантаа сэтсний эгэрэл гүнж гэдэг үзгэсэн тийм намайг. Иглэр хааны савраас салгав. Болохгүй гэж бүр төрхөн батгцсан хэрнээл яруу хэшиглэн давтаад бие татаж дийлээгүй. Цаазыг гүйцэтгэхэд бэлэн боллоо. Би мэддэг байсан. Харин термис чинь намайг биш чамайг өөрийг чинь. Яруу хэшиглэн төрийг. Яруу хэшиглэн хүнийг захирдгийг. Хэлээч! Хэлээч! Хатаахай мэдхэрэггүй! Битгий! Үрийнтэн заяа яач хэсэнэг би мэдхтэйгээ байна! Хуурчийг ал. Би одоо яах юм? Говийн домог уран сайхны кино 5-р сарын 4, 5, 6, 7-ны өдрүүдэд Дорнод аймгийн E-Cinema кинотеатрын дэлгэснээ.